Европын сэргээн бусгал төвчлэн банкны доктортой хөгжлийг хангах чагналыг Монгол улс санхудаа мон цемент төсөл хүртлээ. Тус банк дэлхийд хэрэгжүүлж байгаа нийт төслөөсөө жилд нэг л төсөлд дээрх шагналыг олгодог юм байна. Энэ нь Монгол улсын нэр хүндийг гадаа зах зээлд сайнаар гаргаж байгааг тус банкны төлөөллөд илэрхийлж байна. Мон цемент билдинг материалс компани нь Европын сэргээн бусгалт хөгжлийн банкны хөрөнгө оруулалт дэмжлэгтэйгээр үйл ажиллагаагаа байгаль орчинд ээлтэйгээр тогтвортой явуулж байна. Тус компани Дорногов аймгийн Өргөн Суманд жилд 1 сая тонн цемент, цементийн клинкер үйлдвэрлэх хүчин чадалтай эко технологитой хуурай аргын цогц үйлдвэрийг 2015 онд ашиглалтанд оруулсан байна. Мон цемент яагаад шалгарсан бэ гэхээр одоо дэлхийд цөөхөн байдаг WHR буюу Waste Recovery System гэдэг энэ хаяг халуунхийг ашиглаж одоо үйлдвэрийн эрчим хүчийг бий болгодог. Улсаас одоо эрчим хүчний хараат бус байх цөөн хідэн үйлдвэрүүд бол манай улсад одоо анхудаа байгуулсан мон цемент үйлдвэр. За мон цемент үйлдвэрийн бусад байгаль орчинд ээлтэй онцлогууд гэх юм бол усыг бид нэр дахин ашиглаж байна. Манай компани сүүлийн үеийн технологи ашигладаг. Үүний нэг жишээ бол түүхий эдийн босоо термиг ашиглаж байгаль орчинд сөрөг нөлөөтэй түлшний хэрэглээг 30% бууруулж чадсан. Бид энэхүү нэр хүндтэй шагналыг олгохдоо тухайн төсөл нь хэр тогтвортой нийгмийн хөгжилд ямар хувь нэмэр оруулсныг гол шалгуур болгох юм аа. Мон цемент төсөл нь бусад төслүүдэд үлгэр жишээ болж чадсан юм аа. Манай одоо банкны гол одоо стратеги нэг чиглэл болох одоо эдийн засгийг төрөлжүүлэхэд бол анхаарч ажилладаг байгаа. Тэгээд энэ одоо чиглэлийнхаа хүрээнд бол бас энэ төсөлт бол бид нар хөрөнгө оруулсантаа бол их баяртай байгаа. Мон цемент билдинг материалс компани Дорногов аймгийн Өргөн Сумын нутагт биологийн олон төрөл зүйлийн судалгааг мэрэгжлийн байгууллагуудтай хамтран хийж, ховорцоо ургамлын төрөл зүйлийг хамгаалах говийн бүсэд ногоон бүс бий болох ажлыг 2013 оноос хойш хэрэгжүүлсэн зэрэг олон ажлыг хийжээ. Өргөн Сум, Дорногов аймгийн одоо харьяатай 150 гаруй одоо иргэн мон цемент компанид ажиллаж байна. Замун нөгөөтэйгүр Өргөн Сум болвол бас уул уурхай амал аж ахуй одоо хөгжсөн юм сум байдаг. За энэ бол бас нөгөө дэдмэтсийн одоо инженерийн шугам шүлжээг солих тал дээр бол мон цемент компани маань бас хөв нэмрээ оруулж ингэж ажиллаж байгаа. Доктортой байдал ажлын байраа хадгалж үлдэх нэгэн том цорьлын ажил сүүлийн 4 жил явагдсан. Манай бизнесийн салбарын эдийн засгийн хөдөлгч юмч аж ахуй нэгжүүд л байгаа л да. Тэгэхээр аж ахуй нэгжүүдийн маань доктортой байдал ажлын байраа хадгалж үлдэх нэгэн том цорьлын ажил сүүлийн 4 жил явагдсан. Энэ том хүндрэлийн дундуур бол давж гараад компани засаглал хөгжүүлээ. Дээр нь бол хөрөнгө оруулалтыг шингээгээд оруулсан хөрөнгөө ажил болгож чадчих байгаа нь бол ярахгүй энэ компани л да. Дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн санхүүгийн байгууллага манай улсын аж ахуй нэгжүүдийн ийхүү дэмжиж байна. Эко технологид суурилсан жилд 1 сая тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай мон цемент үйлдвэр ашиглалтанд орсноор жилд 60 сая орчим долларын импортыг орлож худалдааны тэнцэлд эерэг нөлөө үзүүлжээ.